Аа гэсэн. Аа гэсэн. За, Өнжмөр дахиад дуртай авсан дээр. За. Яг энэ одоо энэ. Яарал байхгүй. Яарал. За. Одоо яаж байгаа? Өөр. За. Шилдээд нэг байхаа. Тэгж. За, сайн байна уу? За, сүнс. За, түр нэг завсарлаж болох юм байх. Би ер нь ерөнхийдөө болчихоод. Аа, за, гэнэт харин ороод ирлээ тэгээд. Аа, за. Сөрөлт ах бас тоглолтын дундаараа бас хай хай гэдэг шүү дээ. Тэр тоглолт тусгай явж байна. Тэ. За. Сонин сайхан ихтэй. За. Яа. Яа. Дууч Алтан дах. За. Увсын хоёр нөхөр нийлээд авчихсан. За, ийшээ суух ба. Энд сууж. Та дэш сууж. За, ингээд ингэж яаж сууж болж байна тийм? Суух. За. Энд сууж би зүгээр юм. Яаж юм? Яасан ч юм аа. За, авч байсан. Чигээр. За. Ингээд ухах юм бол бас гайгүй. Янз янзын байгаа. Гайгүй сонголт. Бага зэрэг амсах гад нэг жоохон жижигхэн жижигхэн байсан бол. Үгүй, энэ чинь санхүүгийн шиг. Санхүүгийн жижиг. Санхүүгийн шиг. Ингээ шууд зэрэг явчихсан. А, чи над руу таарч уу? Аа, за. Шөө яах пүүжийнхаа дуугаа авъя гэнэ. Хэн бэ? Сэрэлт ах. Йоо, ямар аймар шууд нэг Овд аймаг шууд тоглож ээж одоо ингээ шууд дундуур тоглолтын дундуур Тоглолтын эцэг. тоглож байсан тийм. Сөрөлт Төмөн өлзөө хоёрын тоглолт. За, сайн байцгаана уу, та бүхэнд амралтын өдрийн мэнд хүргэе. Сайхан амарцгааж байна уу? За, тэгээ өнөөдөр бол одоо ямар учиртай ингээд Пүүжахын студ дээр ирсэн бэ гэхээр Пүүжах маань ерөнхий одоо би найруулгыг хийж юм гэж ойлгосон, зөв үү? Йоо, энэ одоогийн одоогийн тоглолтын тий. Зохион байгуулагч. Найруулагч байгаа. Тэгээ ер нь хэдөө эхлээд гоё. Чиний юу явж байгаа юм чинь гоё мэндчилгээ энэ тэр явах уу яа. За мэдчихлээ. За та бүхэндээ Монгол Улсын урлагийн гавьяат зүтгэлтэн Пүрэвсүрэн ахыгаа одоо уулзуулж байна. За одоо мэндчилье гэх. Зуны тэргийн а тийм зуны тэргүүн сарын шинийн нэгний одоо халуун мэндийг мэндчилье. За энэ миний хувьд бол яг тэгээд сайхан хаваршаа сайхан одоо зусах эхэлж байна. Өнөөдөр зуны тэргүүн сарын шинийн нэг их шиг болно өдөр сүй тийм бичсэн. Зөв. Би бас календар харсан. Аа. Одоо ямар нэг юм муу юм явахгүй л дээ. Тэгээ зуны тэргүүн сар болохоор би тан дээр хүрээд ирж байгаа юм. Гоё юм. За энэ чинь бас нэгдүгээрт бас одоо миний найз Алтан гэдэг уран бүтээлч дуучин найз маань байгаа. Дундгой Дундгой найзын маань тоглолт одоо 25-нд Үйлдвэрчний эвлэлийн соёлын төв ордонд эгшиглэх гэж байна. За тэгээд ямар нэртэй уран бүтээл, ямар нэртэй тоглолт одоо болж байна? За сайн байцгаана уу. Тэгээд өнөөдөр бас эрхэм найзынхаа Facebook найзууд бас энэ сайхан гайхалтай өдрийн мэндийг өргөн зөвшөөрье. За тэгээд энэ сарын 25-нд Монголын үйлдвэрчний эвлэлийн соёлын төв ордонд 19 цагаас жаргаад л баймар хэмээх анхны бие даасан тоглолтоо найз нь хийж байна. Анхны бие даасан тоглолт. Жаргаад л баймар. Жаргаад л. Энэ чи ингээд залуу уран бүтээлч гэж болдгоо. Хөрш шиг уран бүтээлч гэж болдгоо. Мангар одоо тийм шиг. За түрүүн хөшигшсэн гэхээр чи одоо тэгээд гэрээсээ нөгөө битүү чанагчаа чирээд ирсэн. За бас ингээд найзын тоглолт болж байгаа болдох гэж байна. Одоо энд одоо бас ингээд энэ сэтгэлээр зориулан одоо таныг бас ажиллаж байна. Хоёулаа бас нэг уулзъя гэдээ бас уулзч чадахгүй. Харин тийм. За тэгээд энэ чинь бас гоё юу яач л та. Аа яач хэл тэгээс. Хавар болж байгаа юм чинь бас ахыгаа бас хавар дуусч байна тийм ээ. Зуны эхэн сар болж байна. Энэ их одоо дуу чимээ, энэ их стресс, энэ их олон хийт уран бүтээл гаргах аягүй хэцүү л. Ядраад идэв шүү дээ. Бас ядраад идэв шүү дээ. Би бол одоо тэгж боддог шүү дээ. Монголын бас хамгийн олон бараг хит дуу гаргасан уран бүтээлч гэж боддог. Одоо үнэн ч байж магадгүй, бодлоо буруу ч байж магадгүй л дээ ер нь. Одоо ийм байна. За. Яг зүгээр ингээд хүн багтаа шийдвэр шууд орж ирээд ингээд шууд дайрч давшилж биш аягүй гоё. За. Та бол одоо ингээд шууд тийм олон хит дуу муу хийсэн энэ тэр ингээд тодтогоод байгаа шиг тийм. За тэгвэл одоо миний ерөөсөө гол зорьсон ажил энэ шүү дээ. За. Сайхан ахын ачааллыг тайлъя. За ийшээ харуулж байна. За Болдоо дүүдээ нэг гоё хэлчихье. За. Би бас ингээд хааяа өөрийнхөө гоё юу гэдэг сайхан боол тийм энэ хоол эндээ шүүсээ барьдаг шүү дээ. Юу яаж тавтай юм. Тавлаг сайхан дуу одоо ингээд дулаараад ажил ид болж гинж. Тэгээ одоо энэ манай энэ Алтан хундаг гэдэг энэ дүүгийн тоглолт болох гэдэг. Тэгээд яг хуу та нэг бас нэг тоглолтын дуу муу энэ тэр хийгээч нэг тоглолт Монголд бас нэг жоохон зүрх сэтгэлээ оруулаач зориулаач гэдэг байгаа болохоор бас зүрх сэтгэлийнхээ бас нэг юмнуудыг гаргачих гэсэн. А зүрх сэтгэлээ зориулаа. Тий, зориулчихъя гэх. Тэгээ энэ зориулаа. Яг дүүдээр тус болж гэж чинь тэгээд таймс болсон бас ингээд гоё хүрч ирээд хажуугаар нь сагс өдөн сайн гэхгүй тоглолтын цагаар Би бол бас та хоёр хоёуланд нь би сэтгэлээ зориулаад зориулаад ирж байгаа. Бас энэ чинь дуу муу дуулахад чинь бас дуу муу дуулахад нь бас ингээ хоолой моолой бас тостой байвал бас сайхан тийм ээ. Өөхтэй өөх. Тэгээд одоо энэ их гайхалтай уран бүтээлийг хүргэхэд сүүл бас чухал. Аль сайхан ажил болно. За. За. Бас ингээд алжаал ядаргаа тайлаа тийм ээ. Нэг иймэрхүү зоог бэлдэж ирлээ. Вау. Яа. Яа. За. Сүрээ. За би гараа авчихсан. Энд юу вэ? Энд дандаа халбага байна. Аа тэгээд доош оо байх. За. За гараараа гаргаж. Гараа бол одоо юугаар арчсан байгаа би салфеткээр сая. Аба. Аа янз юм шүү дээ. Найзын брэнд дээр нэг шүү дээ одоо. Сэтгэлэн гарган чанаад ирчих вэ гэхэд. Гэвч надад сонгон чимээ давсч бай. Аа тэ аль аль лав тийм ээ. Ямар их юмтай. Надад биш би чинь миний юутай байхгүй. Ийм сонгон гоё юуны сонгон болох юм. Зэрлэг сонгон. Зэрлэг сонгон. Зэрлэг Уулын сонги. Жиг Ийм ээ. Тийм. Ямар ч гал тогоогүй хүн гэхэд бас Зэрлэг зэрлэг сонгонтой бас аймаар. Чи тэнд харалтаа Улаан гэрэл улаан гэрэл чинь байна шүү дээ. Яа. Яа. За энийг За одоо холбохоор нь хүмүүс нь гаргач. Хүмүүс нь ганцхан үлдсэн тэрийг яах. Тэгэхээр. За За янз суугаад ах зоог нь зүгээр. Тийм Аюул сайхан арилгаад хэрчиж. Юу яах вэ? Хэрчгөө. За 500-аад хүн болж шүү. Яа. Гоё юм аа гэж энэ хундгаа найздаа амжилт хүсье. Энэ ингээд над дээр явж байгаа болов Явж байгаа. Сая харлааш тан дээр харагдаж шээ. Тийм үү? За наашаа харуулж. За шинэ орж ирж байгаа улсуудад энэ өдрийн мэндийг хүргэе, амралтын өдрийн мэнд хүргэе. Сайхан амарцгааж байна уу? Бүх бас сайхан боллоо тийм ээ. Даа манайс тийшээ суух юм уу? Наа содон марслаа. Эндээс барь. 40 гарсан эр дөрөө дарсан ат гэдэг шиг. Янз юм байна. Залуучуудтай бол бас Тэнгэтэн суух юм шүү. А би энэ чи share лэх юм байх шүү. Таных дээр шууд л гарч ирсэн. За share лж та. За. За тэг яах вэ? За та зоогонд дүгэр. За. За энэнээс одоо та бас Янжилан бурхан дааг авч тавь. Янжигч гомдох үед Гомдох үед ээрийн ганцаараа идчихлээ гэдэг надад. Тэр нөгөө нэг танаа нөгөө урлагийн хэн билээ нөгөө Янжин дулаан хэн билээ? Тэрэндээ бас баярлалаа гэж хэлээрэй. Нэг тийм яриа байсан шүү. За хундаа энийг юу ячиж гоё өргөчөөч. За. Одоо ямар гал мал байх юм чинь тэгэл. За. Йоо. Би ч одоо ахын студ дээр ангууд ирж байгаа бас. Урд нь ирж байгаагүй юу? За. За суус баг. Хүмүүс ч юм бол ингээд явчихвал Оо янз янз шүү. Яаж ч Би бол яг гоо ингэсгэл идчихтэй. Та бол хүндлэн юм байна. Би ингээд урдаа шийтгэхээр ингээд гоё ордог байхгүй. Вау. Урдаа шин гоё хэрчдэг байхгүй. Тэгэхээр та чи бол ингээ аппетит чийдэг юм. Урдаа шин гэчихээр ийм гоё болдог байхгүй. Аа. За хундгаа өгөрөө. Болдоотой нэг халз идэх юмсан л гин амжилт хүсье гэж байна. Яа. Одоо тэгээд тоглолтоо хийж байгаа хүнд бас ингээд ишиг хүртээгээд Бай баярлалаа. Үгүй энэ тоглолт хийж байгаа хүн цунган шингэн байсан дээр маа энэгээр байлдаа тоглож байгаа. Араас юу сонгож. За дахиад нэг гоё гулгуулах юм бол бараг нэг к хүртэн да. Аа? Би гулгуулад Таны гулгуул За пүүж яах нэ. Унаа явчихсан зү. Тийм тэгэхээр би ер нь сонгонгүй ерөөсөө хоол идэж чаддаггүй шүү дээ. Дандаа Тийм баг дандаа сонгон байж байгааг үү. сонгон. Дандаа уулын сонгон идэх үү. Дан улсаас ирсэн уулын. Тэр нь арай нэг жоохон богинохон үгүй юу? Гайгүй. Зүгээр хөөрхөн байна шүү дээ. Сонирхогчид ийм богинохноор явахгүй. Аа. Аа. Янз юм уу? Уулын янз. Уулын сонгон аагтай шүү. Аагтай аймаар аагтай. Аймаар аагтай. Одоо миний нэвтрүүлгийн одоо янз юм биш бас. Бас нэг сайхан юу бол одоо энэ гулгааштай энэ сүүлэн гулгаа. За нах. Сүүлийг бол арай юу өөрчилж байгаа. Сүүлэн гулгаа. Сүүлийг гэж тэр нэг жоохон хүүхдүүд гэхээс биш энэ. Тэгэхээр нэг ийм гоё юуны тухай дуу хиймээр юм биш үү? Сүүлийн Гоё хоолн. Хоолны тухай дуу. Тийм л дээ. Чи гоё шүлэг мүлэг яагаад Болно шүү дээ. бичи. Бичин гутаа ингэж бүр ингэж булгаж мулгуулж идэх юм. За баа баа. За. Аа. Ямар гоё юм бэ надад. Манай хундгаа болгоо гэж байна ч. За. Ингээд тасархаа. За янзтай. За би нэг мэдээллийн чаналт үг хэлчих үү. За арай хоолоо идэж байгаад бол ил тань чи. Бидний хоол идэж байгаа хүмүүс ч юм уу аппетитлаад Бүр мэмэгчээ. Бодлуулад байгаа шиг байна. Би бас нэг өөр ч нэг иймэрхүү би нэг хүн хоолнд хоол өгөх гэж ирсэн юм өөрөө идэж байгаа дарах юм. Явчлаа шүү дээ. Зэрэг нэмхийн өмнө хоёр шиг болж шээ бас. Хм. Сайхан хоолоод ирж байна. Яа. Юу яа яах вэ? Монгол одоо. Монгол хотод шаалан хотод ч тийм миний хотод. Тэгээ гоё ингэ шүдгийг нь аягүй гоё юм яагаад. Тэгэх юм бол бас сонирхолтой. Яа гараа арчаад юм. Зүгээр бас нөгөө Монгол хотод гоё юм шиг. Би чи ерөөсөө ингэж ус нэг юм авал гар угаад байдаг шүү гэдэг шиг. Монгол цэцний энэ цалиат юм. Энэ Тэгэхээр миний нэвтрүүлэг орсон нөгөө алтан цоож анги харсан алтан цоожийг харсан мэт. Харсан. Хагнаа идэл уран болно гэж аймар болсон шүү дээ. Мэ чи хэд одоо сонсгол сайжир гэж нааж. За Үгүй тэгэл аах юм. Чихэндээ тэр нөгөө Хуурын зам кинон дээр тагнаа идвэл гөөн уран болно гэдэг шүү дээ. Тий одоо маах хөгжин хурлан шагнална гэж алсан шүү дээ тагнаа идэл. Нөгөө тоглолт Монголын За тоглолт хийж байгаа хүн гол хүндээ л өгöd юм байна. тий, тэр хүндээ л өгөөд. Яа. За лайв маань яасан хэдэн мянган үзэж байна? За та гурав харин олигтой идэхгүй болохоор 1000 хүрэхгүй л байна. Аа. 780 60 болоод. Хаа чи хаа чи гэдэг. За манай энэ Алтан ундага гээд 2008 оноос хойш одоо бид хоёр ах дүү хоёр манай нутгийн хүүхэд тэгээд хөгшин дуучин гэчихээр тэгчих гээд залуу дуучин гэхээр өөр одоо хөгшчих гээд ингээд яг нь анхныхаа уран бүтээлийн тоглолт хийх гээд байгаа. Тэрэнд нь бас тийм тус болоод одоо найз нөхдүүд нь тэгэл ах нар нь гээл ингээл тийм тус болох гээл үзэж байна. Тэгээд ялангуяа нутгийнхан дээр нь бас гоё гоё дуунууд бас бид хоёр хийсэн байгаа. Тэгээд энэ сарын 25-нд энэ Үйлдвэрчийн соёлын ордонд 19 цагаас Жаргаал байна гэдэгтэй тоглолт хийх гэж байгаа. Тэгээ бас энд нь бас та хэдийг бас ингээд ирээд бас л одоо дэм тус шүү дээ. Маш их баярлалаа. За их баярлалаа. Одоо энэ тоглолтод нь бас амжилт хүсье тий. Мэдээж л одоо сайхан найзууд андуурал юм чинь та бүхний бас дэм тусаар энэ тоглолт сайхан болох байх гэж бодож байна. Тэгээ нэг дуу бид хоёр хийсэн бэлдсэн сая орсон дууг нь бас нэг бүтэн явуулах уу сая болчихж байгаа юу сая орж ирэхэд бараг болчих уу яа та дуулуулсан. Оо яг Гайгүй юм. Чи явах юм ямар таалгаа тасалчаад нэг яваад шүү дээ. Нэг болж тий. Бас нэг Ингээ та хоёр эцэстэн болохоор чи нөгөө би та хоёр хоол авчирчаад өөрөө идээд наа чинь цаагуур чинь боо юм болно шүү дээ. Аа гайгүй. Барууд болдоо хүн дээр хоол авчирч өгч өөрөө идчихээ явчлаа гэдээ ерөөсөө авирсан юм. Гоё шүү. Тасалбар хаагуур байгаа вэ гэж байна. За тасалбарын талаар. За тасалбар Монголын үйлдвэрчний эвлэл соёлын төвийн кассаар зарж байгаа. За мөн 99 20 40 51 94 10 67 67 утсаар холбогдож байгаа зам хүргүүлж авч болно. Манай хүргэлтийн хүмүүс бас хүргэж байгаа. Манай хүндээ маань улсын хальс сум лээ. Наас нь Увс аймгийн Сагил сум шиг. Одоо манай Бурмаа эгчийн нөхөр Аа насаа хөтөч нэг сум шүү дээ. Наа чинь насан дэлгэр ах юм байна. Насан дэлгэр ах. Нэг сум. Манай Усгийн даваа буу Эрхэм баяр. Энэ жоо танаас ч бас дүрхэх тийм өглөө мөртөө. Дуучин чинь дуучнаас Дуучнаас одоо манай Тундаа юм багш манай багш байсан. Дуурийн Эрдэнэ театрын гоцгол дуучин Заяалтын Оюун бэлэг гэж сайхан баялаа бас. Оюун бэлэг гоё тий. Тий мэднэ шүү. Багш нараас одоо бурхны оронд явсан байгаа. Яг одоо сургууль сурч ирсэн багш чинь үү? Би одоо яг Оюун бэлэг багш гараа шивш шүү дээ. Тийм. Анх одоо хөдөөнөөс оюутан болж ирээд багш дээр ирж байлаа. Хүмүүс ирээд яг ангид нь таарад уг нь гоё таарсан юм шиг. Тэгс. Яг нэг хүүхдүүдийг хуваарилаад яг хуваарилаад одоо багш нар таарч ирсэн. За тэгвэл бас хүмүүсийг чиглээлгээд яг нэг Тэгээд л нэг дуу сонсоод Ундраагийнхаа нэг уран бүтээлийг Ундраагийн хэн уран бүтээл. Тэгээд энэ аавын тухай дуу тэгсэн мөртлөө бас ингээд одоо тэнгэр болсон аавд зориулсан ч гэсэн аавыгаа дурсаад ингэхээр одоо бүх юм л одоо ингээд жаргаад баймаар ингээд санагддаг. Тэгээд тэр өнцгөөс нь дууны бас үгийг хийсэн маягтай. Нүг гай энэ хоёулыг хийсэн шүү дээ хөөж байгаа. Бүгдийг. Тий, шүлэг мүлгийг бас өөрөө бичээ. Тэгээд хэдэн холбосон юм нэрний хөгжмийн найруулга юу вэ? Нэрний агуулмж. Нэрний агуулмж харин аав энэ хорвоогоос явсан ч гэсэн эргээд. Үр хүүхдүүдээ ингээд эргээд хараад иддэг, тийм үү? Аа тэгэхдээ эргэж байхгүй байгаа ч гэсэн аав тэнд одоо урдын замын засдаг ч юм уу, одоо бүх юм ингээд хийгээл байдаг гэдэг тийм төсөөллөөр хэрвээ тэгдэг юм чинь л одоо гоё жаргаад л байгаа юм байна шүү дээ гэдэг ийм л одоо утга санаатай л өгсөн л дуу. Тэгээд явчих уу? За, тэгвэл дуучин Алтан Хундагын жаргаад л баймаар гэж сайхан юм хэлээ. Хамтдаа сонсцгооё. Би яах вэ, тэр дуугаа сонсгоё тий. Би яах вэ? Чи яг ийшээ эргүүлэхээр юм идчих гээд байгаа юм санагдаа. Дуугаа сонсгоо тий. Энд угаасаа хоёрхан нүдэл дутчлаа, бусд нь болчихно. Найздаа уран бүтээлийн өндөр амжилт хүсье, Хундага гэж. Баярлалаа. Амьдрал тэнцэж тэгж явна хүчин алдаа оноо жаргалаас санагдавч алс холыг чамдаас нэгэн бүрийдээд бай. Аргагүй дээ, аргагүй дээ, сахиус минь шүү дээ. Чанхан дэлтэй хүрдэ адуу сүргээ зүсэж зүрхээ халуун тэнгэрийн тэвэр чихээ хайлан уйлан дууж байна. Шарбанаар Жигсэн тахаа цаанаас ирээд хайгаад чи олохгүй. За, ийм дуу хийсэн. Бай бай. Ай. Оо, энэ энэ сайхан хийж авлаа. Чи бас юм уу би нөгөө дуусгаар нь идэв гэж бодсон. Санаа зовсон юм бодвол идэв гэсэн. Харин хам байна. Оо, байна. Дууссан юм. Ингэж харж маа. Дуу гоё юм байна. Аялгау маялгау. Гоё. Найн юм бэ. За, баярлалаа. Болдоод өдөр маш их баярлалаа. Сайхан хоолоор дайрсан. Дээрээс нь алтан ундгын тоглолт удахгүй болох байгаа. Тэгээд бас нэг сайхан дуучин бас та сайхан байгаа гэдгийг хэлье. Сарын 89. Юу 25-нд Монголын хөгжил баярын ордонд болох юм Тун анхны одоо хамтаасан тоглолтод сэтгэл зүрхээ гаргаад ирж үзээрэй. Тэгээд олон сайхан дуучин бүтээлчид болсон юм байна. Тоглолтод орж байгаа уран бүтээлчтэй танилцуулаад та бас төгсгөлийнхөө сэтгэлийнхөө үгийг Базаагаа хэлнэ. Базаагаа. Баярлалаа. Тэгээд өнөөдөр бас анхны бид тоглолтоо хийхэд бас дүүж авах студи дээр бас бас шинэ дууны хоолой ороод бэлтгэлээ хийгээд ингээ байж байна. Өнөөдөр бас сайхан бид нар бас зорьж хүрэлцэн Жоохон чанга ярьж байгаа ш. Хүрэлцэн ирсэн одоо бас найзууддаа маш их баярлалаа. За тэгээд өнөөдрийн бас амьсгал биеэр тий тоглолтыг маань бас бус дэмжиж байгаа бүх одоо хүмүүстээ бүгдэнд нь баярлалаа. Тэгээд Пүүж аавтаа бас маш их баярлалаа. Тэгээд арын албанд ярьж байгаа одоо бүх хүмүүс найз нөхөд одоо хамаатан садан бүх л одоо сэтгэлээ зориулж байгаа бүх одоо хүмүүстээ бүгдэнд нь одоо бас баярлалаа гэж бас хэлье. Тэгээд тоглолтод оролцож байгаа 5 сарын 28 25-нд одоо тоглолтод маань Монгол Улсын урлагийн гавьяат бид нар манай Пүүж ах маань оролцсон. За тэгээд Монгол Улсын соёлын гавьяат Баяртай гэж одоо бас бүжигчин гэгчүүд манай сумын. За Монгол Улсын урлагийн гавьяат Паламжав гэж жүжигчин хоёр гавьяат манай хоёр гавьяат. За тэгээд мэдээж манай одоо Монгол Улсын соёлын тэргүүн ажилтнанд одоо жүжигчин Сорилт, Түмэн Жимсээ, Бишиг Дэлгэр, Чин Баяр, Хөөмич Лам Аргачаа гэсэн уран бүтээлч нар бас оролцож байгаа, урилгаар бас оролцож байгаа. За, тэгэхээр тийм сайхан уран бүтээлийг, сайхан тоглолтыг, найзын маань анхны тоглолтыг уран одоо ирж үзэхийг та бүхнийг урьж байна. 5 дугаар сарын 25-нд 19 цагаас 19 цагаас дөрвөн замын үйлдвэрч нийлэлийн соёлын төв ордны концертын танхимд болох гэж байна. Дуучин Пүрэвсүрэн. Пүрэвсүрэн гитарын барианд ирж дуулна. Гэхдээ яг яаж оролцох юм? Сайн мэдээгүй. За, баярлалаа. Тэгээд хамт байсан та бүхэндээ маш их баярлалаа. Энэ олон түмний нүдэн дээр идэж чаддаггүй хөрөх гээд байна гинэ. За, маш их баярлалаа. Найзынхаа дугаарыг дээр нь тавьчих. Хамт байсан та бүхэндээ баярлалаа. Бүгдэнд нь баярлалаа. Тэгээд найзууддаа маш баярлалаа. Тэгээ бүр унаад унаад. Унтчлаа..